алдаггүйрөөд өмсөн амгалан болтгүй, өнгөсөн жаргалан болтгүй. Дөр мөнгө тэнгэрийг дөвшин чинэ бүхийгөөс доор дүгэн дэлхийгийг улмийн чинэ бүхийгөөс сүмбүр их уулыг дом бүхийгөөс сүүн их далайгийн шалчиг бүхийгөөс үүдэн жаасан гал галайхан өхтөн өвчүү төрүүдний өргөнөм эсэг дарси тусаанам хурээ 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 өчм богдын жахигсан ши хатны үжөөсөн шар хэдгнийн амт шар тусны нидэштэй шар түрүү тоннын дахилгатай гал галайхан өхтөн өөх тусы өргөж мөргөнөм эсэг дарси тусааж мөргөнөм өөдлөг их жаргалангий өршөөн хайрлах болтгүй хурээ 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 хатан төмөр өчөгт хайр чулуун өгт хайлсан модон очоолохт халим өөхөн ичэд отхон гади ариун дахдыг өргөж мөргөнөм хурээ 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 торгон гал турчин юу дасуухийг өргөнөм тоо томчгүй ард иргэдэй минь юу амгалан мандар авч явах болтгүй хурээ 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 хурээ